Би ажил хийж мөнгө олдог. Гэхдээ хэрэгцээнд минь хангалттай хүрдэггүй. Цэвэр агаартай цэвэрхэн хотод төрөөсөө хамааралгүй өөрөөрөө амьдардаг шударга нийгмийг байгуулна гэж хүмүүс ярьдаг. Гэхдээ агаар нь бохир, авилгалаар дүүрэн, хот маань хогтой, газар нь гадаад одод зарагдсан улсад би амьдардаг. Бидний өмсдөг дийлийг хятад хувцас гэж заасан дээр бүртгэсэн гэсэн. Гэхдээ дийл нь яг дотор нь байгаа монгол хүнийг бүртгэж чадахгүй. Гүн ухааныг судлаагүй ч хүн ухаанаа гээгээгүй монгол хүний удам би. Уртын дунд уярдагч, рок сонсох дуртай, наадмын барилдаанд хөөрдөгч, хөл бөмбөгт хорхоотой, одоохондоо чадахгүй гэсэн айдсын минь дарж, олимпийн аваргууд төрсөнд би баярладаг. Утаатай, соёлгүй хот гэж харахаасаа илүү Улаанбаатар минь миний нутаг их залуус олон байдаг гэдэгт би итгэдэг. Багын найзуудын ихэнх нь гадагшаа гарсан ч би тэднийг эргэж ирээд ихийг бүтээн гэдгийг мэдэж байна. Санал худалдаж авах гэсэн лөөгчнаас сохор зоосч гордохгүй залуус сайхан ирээдүйн төлөө хэдэн зуугаараа нэгдэж ам зүрбэл гар зүрдгөөн болж амт нөхөд ах дүүс болж байна. Амлсан мөнгөний өмнө алгаан тусаж хүлээх биш. Ажлаа хийгээд орлогоо олдог, авилга өгөхгүй, ай хаюулгүй, хүнтэйгэн газартайгаа хөндөшгүй тэр эрхтэйгэн хүн шиг амьдарч улс шиг хөгжлийг би хүсэж байна. Энд ч эзэнтэй, эзэн нь ирээдүйтэй, ирээдүй нь гэрэлтэй. Намайг амрагдаг. Нэр минь Монгол, дүр минь Монгол, цус минь Монгол, цөс минь Монгол. Эх орон гэдэг эрдэнийн 6 үсэг элэгдэж дуусхын цагт би дуусна. Би Монгол хөө.